хууль эрх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 21-р зүйлийн 4-р хэсгийн улсын хурлын ээлжид сонгуульд явуулахын өмнөх 1 жилийн дотор улсын хурлын сонгуулийн тухай хууль батлах түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглон гэсэн заалтыг тус тус зөрчсөн эсэх маргааныг хэн шийдвэрлсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэц 2024 оны 1-р дүгнэлтийг 24 оны 1-р сарын 17-ны өдөр Монгол улсын их хурлд ирүүлсэн. Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгдгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу төрийн байгуулалтын байнгын хороо 2024 оны 3-р сарын 20-ны өдрийн хурлаанаараа үндсэн хуулийн цэцийн 01-р дүгнэлтийг хэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар улсын их хурлын гишүүн Саран Гэрэл, улсын их хурлын гишүүн Ган Болднаар Монгол улсын үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээж авах нь зүйтэй гэсэн талаар саналаа хэлсэн болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх Монгол улсын их хурл 2023 оны 7-р сарын 7-ны өдөр батлсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлд сүүлийн 6 хүртэлх жилийн хугацаанд төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан төсвийн тогтвортой байдлын зөвлөд гишүүнээр ажиллаж байгаагүй гэсэн 29-ийн 3-ийн 3 дахь заалт нэмсэн нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 21-р зүйлийн 4 дахь хэсгийн улсын хурлын ээлжид сонгуул явуулахын өмнөх 1 жилийн дотор улсын хурлын сонгуулийн тухай хууль батлах түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглон гэсэн заалтыг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 01-р дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 01-р дүгнэлтийг хэлэлцсэн эсэх талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.